Улаанбаатар хотын шинэ төв цэвэрлэх байгууламж одоогоос 2 дахин их буюу хоногт 250 мянган шометр бохир ус цэвэрлэх хүчин чадалтай. 55 барилга байгууламжаас бүрдэх төв цэвэрлэх гарсан лагаан бүрэн боловсруулж, эрчим хүч үйлдвэрлэн дотоод хэрэглээнийхээ 34%-ийг хангана. Энэ нь жилд 7-8 тэрбум төгрөгийн эрчим хүч хэмнэн гэсэн үг юм а. Цэвэрлэх байгууламжтай технологийн хувьд холбоотой ажиллах хаягдл ус дахин боловсруулах үйлдвэрийг Мянган сорилтын корпорацийн боцолтгүй тусламжаар саяхан ашиглалтанд оруулсан. За энэ төсөл маань одоо яг нөгөө төслийнхөө хэмжээнд одоо анх талаар тэр төсөл дээр 261 сая Америк доллар гэж хэлсэн бол яг 261 сая Америк доллараар багтаж ирсэн. Ягаад тэгэхээр энэ хугацаанд зөндөө олон юмны үн нэмэгдсэн гэдгийг би хэлэх гээд байгаа байхгүй. Тэр зөндөө олон юмны үн нэмэгдэж байхад энэ төсөл явж лээс. Энэ төслийн ач холбогдол нь бол сүүлийн 30 жилд Монгол улсад болон Улаанбаатар хотод хийгдээгүй томоохон төсөл байхгүй. За манай хуучин цэвэрлэх байгууламж нь 1964 онд байгуулагдсан. Өнөөдөр бол 62 настай. Яг одоо хүний ярих юм бол 62 настай ийм цэвэрлэх байгууламж байж. Тэгээд 60 гаруй жилийн дараа одоо энэ цэвэрлэх байгууламж нь одоо шинээр орж иж байгаа гэхээр чинь бас л урт хугацаа байгаа даа шүү дээ. Гэхдээ энэ чинь хуучин цэвэрлэх байгууламж нь 170-аас 160 мянган 160-аас 180 мянган метр куб усыг одоо хүлээж авах хүчин чадалтай ийм цэвэрлэх байгууламж бол өнөөдөр 250 мянган метр кубыг хоногт хүлээж авах хүчин чадалтай. Цэвэрлэх байгууламжийн техник эдийн засгийн үндэслэлийг нийслэлийн задаргын тамирын газрын захиалгаар Францын Артела Вилдэнд транспорт компани боловсруулсан. Барилгын гүйцэтгэгчээр China Tsushu Civil Engineering Group, Beijing Construction Engineering Group-ийн хамтарсан консорциум ажиллажээ. Мөн дотоодын туслан гүйцэтгэгч 17 компани 400-аас 650 хятадын 60 гаруй инженер техникийн ажилтан оролцжээ. Ерөнхийлөгч Чухнагийн хөрөлсөх Улаанбаатар хотын иргэдийн эрүүл орчинд амьдрах таатай нөхцөлийг бүрдүүлэх, байгаль экологийн тэнцвэрийг хангах шинэ төв цэвэрлэх байгууламжийн бүтээн байгуулалтанд оролцсон бүх хүнд талархал илэрхийлсэн. Түүнчлэн 20-30 жилийн дараах өсвөр нэмэгдэх хэрэгцээг тооцоолсон сүүлийн хэдэн 10 жил Улаанбаатар хотод хийгдээгүй энэ томоохон бүтээн байгуулалтанд оролцсон төслийн удирдагчид хоёр улсын холбогдох бүх байгууллага аж ахуй нэгж инженер техникийн ажилтнуудад талархал илэрхийлсэн юм а. Үйл ажиллагаа нь живдэрч байгаа хадгалт үнэхээр одоо багтан сайхан байгаагаа бас илэрхийлье. Одоогоос 7 жилийн өмнө 2019 онд миний үе бүгд нэмж хятад улсаас Монгол улсад сууж байсан онцгойд бүрийн их дэлхийн сайттай бас хамт ирж энэхүү цэвэрлэх байгууламжийн шавыг бүтээн байгуулалтын ажлуудыг эхлүүлж байсан байгаас одоо маш тодорхой сайхан санаж байна. 2018 онд би одоо ерөнхий сайд болчоод анх энэ цэвэрлэх байгууламж дээр ирж байсан та бүхэн ч гэсэн санаж байгаа бах тийм ээ. Ингээд янз янзын одоо хүндрэл бэрхшээлтэй асуудлууд тохиолдсон ч гэсэн өөрийнхөө анхны одоо тэзүүрийн дагуу 262 сая Америк доллараар одоо ингээд үн нөхцөл өөрчлөгдөхгүйгээр ингээд цаг хугацаанд тасралтгүй яваад энэ том бүтээн байгуулалтын ажил ингээд ашиглалтанд орсонд одоо би үнэхээр их баяртай байна. Тэгээд энэ тосгоо төслийн хүрээнд хоногт 250 мянган шометр ус бохир ус цэвэрлэх хүчин чадалтай механик, биологи болон гүн цэвэрлэгийн орчин үеийн технологийн горин бүхий цэвэрлэх байгууламж бүрэн ашиглалтанд орж үйл ажиллагаагаа эхлүүлсэн явдал манай улсын хувьд ч энэ Улаанбаатарын ард иргэдийн хувьд ч энэ бол их том үйл явдал болж байна. Тэгээ энэ бүтээн байгуулалт одоо Монгол улс бүгдээр хятад ард улсын ээж бүрийн стратегийн түншлэл, найрам танилцааны тод илэрхийлэх бүтээн байгуулалтын нүүр их хөдөлмөрийн үр шим гэдгийг бас зориуд тэмдэглэн хэлхийг хүсэж байна. Шинээр ашиглалтанд орж байгаа цэвэрлэх байгууламж маань хот байгуулалт барилга орон сууцчлалтын яамны захиалгаар барилгын хөгжлийн төв бас техникийн гүйцэтгэгчээр ажиллаж Хятад улсын China Tsushu Civil Engineering Group Шанхай хотын зураг төслийн байгууллага зураг төслийг хийн одоо нийт 17.6 га талбайд хэрэгжиж байна. Төслийн хэмжээнд нийт 35 нэр төрлийн 55 барилга байгууламж баригдсан асар том төсөл байгаа. Шинэ цэвэрлэх байгууламж маань хоёр технологийн үндсэн зарчимтай. Нэг нь хаягдл усыг боловсруулж хүрээлэн буурчны стандартад нийцүүлж цэвэрлэнэ. Хоёр дахь нь болохоор лагийг боловсруулж метанхийн үйлдвэрлэн одоо энэ орчин үеийн технологиор өөрийнхөө хэрэгцээнд 35% хэрэгцээнд гэдэг нь 3600 кВт-цаг буюу нийт 7 орчим тэрбум төгрөгийн эрчим хүчийг үйлдвэрлэн дотоодын хэрэгцээг хангах ийм онцлогтой үйлдвэр байгаа. 1964 онд ашиглалтанд орсон хуучин төв цэвэрлэх байгууламж хоногт 160-аас 170 мянган шометр ус хүлээх хүчин чадалтай байсан. Үүнээс хойш 3 удаа өргөтгөл шинжилэл хийсэн ч хотын хүн ам өсгийн хэрээр бохирдлын хэмжээ 3-аас 5 дахин нэмэгдэж цэвэрлэх хүчин чадал нь буурч техник технологийн эвдрэл гэмтэл их гардаг болсон байна.